Амралтын өдрийн мэндийг хүргэе үзэгчдээ мөрөөдлийн нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. За тэгэхээр би энэ дархийн хуучин эцэст ирсэн байна. Тэгэхээр учир юу гэхээр бид бүжин гүнжээхээ охиныг зорин ирсэн байгаа. 18-20 настай залуухан аав ээж анхны үрээ тврээд баяр хөөрөө багтааж ядаж байсан тэр цаг мөч харамсалтай нь удаан үргэлжилсэнгүй. Залуу гэр бүл бяцхан охинд нь ирсэн хүнд өвчнөд тэмцэлдэн бүтэн 7 жилийг үдэж байгаа юм. Яна ояанда танаа өгч төрөлхийн цусны сувг нь битүү юм бэ. Элийг солиулаад миний охин энэ бүх зовлонгоо мартах байх гэсэн маш том горилготой. Охиныхоо төлөө элэг бүтэн энэл амьдралаа авч үлдэх гэж бүхий л тэнхээгээрээ чармаасаар ирсэн юм. Ард түмнээс хүсэх бүр чин хүсэл юм бол одоо миний охин туслаач ээ. Одоо манай гэр бүлээс бүр чин сэтгэлээсээ гуйж байна. Одоо би одоо охиноо эрүүл саруул болоод явахыг бүр маш их хүсэж байна. Элэг бүтэн амьдрын гэдэг одоо ямар сайхан ажиглалт баг тэр мэдрэмжийг бид манай гэр бүлд одоо та бүгд минь одоо хайрлаач л гэж та бүхнээсээ чин сэтгэлээсээ гуйж байна. За үзэгч та бүхэн санаж байгаа бол бид өнгөрсөн 2 сард одоо бүжин гүнжээхээ охины хандивын нэвтрүүлгийг хийж байсан. Тэгэхээр олон сайхан сэтгэлтэй хүмүүсийн дэмээр гадаадд байгаа хүмүүс, за нэгдүгээр эмнэлэг их нэлхсийнхэн гээд олон байгууллага хүмүүсийн дэмжлэгтэйгээр бүжин охин маань элэг шилжүүлэн суулгах хагалгаанд амжилттай орсон. За тэгэхээр тэр үеийг одоо үзэгч та бүхэнд сануулхад бол хагалгаа бол нэлээд мэдээж элэг шилжүүлэн суулгах хагалгаа гэдэг бол өөрөө их хүнд хагалгаа. За ээж нь донор болсон Солонгос улсаас эмчнэр одоо ирж хагалгаанд орсон гэдэг ингээд тэгэхээр энэ охин маань одоо ус уух хувьтай юм аа, азтай юм. Энэ айл элэг бүтэн амьдрах хувьтай юм аа. За бид бүжин гүнжээхээ охин дээрээ ирсэн байна. Ямар ч сан хагалгааны тов гараад маргааш хагалгаанд орохоор болсон байгаа. Солонгосын эмчнэр бас урилгаар ирж хамтарсан хагалгаа хийгдэхэр болсон байгаа. Тэгээд хоёулаа танилцах уу? Мэдээлээ. Бүжин хамтдаг. Хэдэн настай вэ? 7 настай. Одоо 8 өсөх гэж байгаа, 1 сарын 30-нд төгнө. За. Юу хийж ийн өдөр? Өдж гин үү? Жаахан уйдаал. За. Тэгээ жаахан нэг хатаас нэг дэвэл жаахан тоглоал тэгээл хайд. За. Тэгээл хаал идэл тэгээл. Чи ямар хөөрхөн зорд юм бэ? Манай дүү. За. Энэ болохоор бас дүү. Энэ би. За. Ээж. Аа. За. Чи юу ч зэн дээр? Ээжээ би танд маш их хайртай шүү гэсэн. Том болоод ямар хүн болох юм? Зохиолч. Одоо зохиолч болох юм. Тэгээ өтөнөл цагдаа л ингэж яддаг. За. Цагдаа л ингэж боддог ахаа маань эмч бол ингэж яддаг. Тэгээд тэрийг ойлаад бадуулсан зохиолч чинь дээр юм шиг байна уу? Эмч болохоор юу гоё гэж бодсон юм? Эмч болохоор зүгээр. Би нэг эмч гэж тоглох амар тустай байхгүй. Тийм үү. Цагдаа болохоор бас юу гоё юм? Цагдаа бол яаш. Зүгээр цагдаа хоцсонд нь л тийм. Хоцсонд нь. Яагаад зохиолч гэж бодсон юм? Зохиолч хүн гэж ямар хүнийг хэлдэг юм? Зохиолч хүн гэж ингээл юм зохиол тэгээл нам дээр ичээд тэгээд нам дээр ичээл бүх намаа ингээд цоглуулад урсцгалаа. Дэлгүүртэй байж өгдөг. Чи хаанаас тэгж мэдсэн юм? Зүгээр өөрөө юм батал. Өөрөө баталуу? Тий. Ээж хоёр мэдгүй хагалгаа бодож байгаа юм байгаа мó гоё л өдөрж хоёр хүн ингэ чи уйдлаа би уйдлаа гэж ирүүлгээ зугаадах юм. Өнөөдрийг бас тэгсэн ядаа хүлээсэн хандив цуглахыг нэлээх хүлээсэн. Тэгээд сайхан сэтгэлд ард түмэн маань бас хандив нэлээд сайн өгсний эцэст бид нар маргааш ямарчсан хаалгааны тавгаараа хаалгаанд орохоор боллоо. Ер нь хүүхэд маань маш хүнд байгаа. 2-3 хаалгаанд орсон учраас эртэл маш өндөр. Гэхдээ айгаад байгаа юм баггүй. Одоо нөгөө өнөөдөр оройны онгоцоор хасаа эмнэлгээс 4 эмч ирж байгаа. Донорын хувьд гэвэл нөгөө цусны 2 замтай би намайг нэг шинжилгээ өгсөн чинь тэгээд бас нөгөө илэгнээс гарсагаа судсан бас 2 замтай гэсэн. Ер нь бол нэг тийм юм байдаг л гэж хэлээ л дээ. Гэхдээ тэр нь ер нь нэг цаа хүн байдаг. 10-т нэг 2-3 лээд тэр нь л таарсан юм шиг. Тэгээ яг хөө тэрийг бол нөгөө эмчнэрийнх нь яриаг сонсохноо 2 судсын нэг болгож нэг том судас болгож ингэж яагаад
болдог гэж хэлээ. Хагалгааны дараах гам бол мэдээж чухал байгаа тий. Хагалгааг бол 100% гэж авч үзэх юм бол нэг 10-20% нь л яг хагалгаа өөрөө эзэлдэг гэж хэлээ. Сүүлийн 70-80% нь бол ерөөсөө л хүүхдээ арчилгаа тордлогоо гам барих тиймэрхүү юмнууд нь эзэлдэг. Тийм учраас маш сайн болгоомжтой байгаарай л. 2 сарын өмнө чинь дөнгөж л хандиваа босгож ирж байгаад бас л хоол сонсогдчихсэн шүү дээ тий. Тэгэхээр өнөөдөр бас ингээд хандив цуглаж чаад хагалгаанд орох гэж яагаад бас нэг бодлын сэтгэл бас нэлээд тайвширсан баха. Тэгсэн анх хагалгаанд орох чинь мөнгөн сонсоол ээдэл гэж бодож яаж орно доо. Анх фэйсбүүкээр яг охиныг бүжин гүнжээхэ гэдэг фэйсбүүкээр нэгдэл ийм хагалгаанд орохоор боллоо. 70 сая төгрөг шаардлагатай. Яаралтай хагалгаа хийхгүй бол охины биеийн байдал маш хүнд байгаа. Тийм учраас ер нь яваандаа нас бол богинохон хэрвээ хагалгаа хийх эцсийн шатны эмчилгээний хагалгаа хийгдсэний дараа бол хүүхдийн байдал хэвэн байдалтай орно гэд яг тов гараал маргааш нөгөөдрөөс нь л эхэлсэн ерөөсөн. Тэгэл эхлэхэд 14 хоногийн хугацаанд маш эрчимтэй мөнгө цугласан. Гадаадаас ч тэр дотоодод байгаа хүмүүс нь ч тэр энгийн иргэдэн ч тэр компани юунуудаас тэр айгүй их миний охин тусалсан. Надад туслаад зөндөө мөнгө өгсөн баярлалаа. Яг маргааш 2017 оны 4 сарын 22-ны өглөө хагалгаа эхэлнэ гэсэн тов гарсан. 21-ний орой буюу өнөөдөр орой Солонгосоос эмчнэр ирнэ. Хүнд хагалгаа гэдгийг бол мэдж байгаа. Гэхдээ нэг тийм санаа зовсон юм бол байхгүй. Миний охин хүртэл айхгүй байгаа тий. Угаасаа өмнө дүндээ хагалгаанд ороод зүгээр болцсон юм чинь тийм ээ. Ури шуди жигээ шинхээ үлээ харцсан тэнгэр шинхээ үлээ сэлхий амьсгал шинхээ өглөө болгон дандаа шин. Мөрөөлөл нэвтрүүлгийн уран бүтээлчид улсын 1-р төвлөлт дээр ирсэн байна. За өнөөдөр 2017 оны 4 сарын 22-ны өдрөө за одоо өглөө өөрийн 5 цаг болсон байна. За өнөөдөр бүжиглэн охин маань хагалгаанд орно. За өчигдөр оройны нислэгээр бол Солонгосоос 4 часан эмнэлгээс ирсэн байгаа. Тэгэхээр одоо 6 цагийн үед бол охин палатнаасаа эртний шилжүүлэх суулгах тасаг руу бол шилжих ёстой байгаа. За бид ч гэсэн хагалгаанд бол орохоор төлөвлөсөн байна. Тэгэхээр энэ олон хүмүүсийн итгэлийг дагаад өнөөдөр хагалгаа бол амжилттай болно гэдэгт бид ч гэсэн итгэлтэй байгаа. За ер нь бол мэс засал маань ойролцоогоор за 15-аас 20 цаг орчим тэрнээс дээш л үргэлжлэх байх гэж тооцоолж байгаа. Хүүхэд маань 2 удаа мэс засал хийгдсэн учраас маш их наалдастай байгаа. Маш их том дэлгүүтэй байгаа. За дэлгүү мэлүүнээс тусгоожих, одоо судснаас тусгоожих янз бүрийн л одоо маш их олон өргөн талбайд чөлөөлөгч явагддаг учраас тусаалдах хүндрэл бол нэлээд тохиолддог. Ер нь ном хэвлэлд. За тийм учраас энэ хүндрэл бол тохиолдож магадгүй шүү. 33 хүнд хийсэн мэс засал дээр бол яг уу ер нь бол одоо тэр тусаалдах хүндрэл нэг удаа гарсан. Цэсний зам нарийс хүндрэл бол бас нэг 2-3 хүн тохиолдсон. За тэгээд илэгний цочмог хохрол бол бас 2 хүнд тохиолдсон. Гэх мэтээр энэ болгоныг тухайн үед нь засаад явчих юм бол их аюул учралгүйгээр одоо тэр улсууд маань эрүүл их сайхан зүгээр л ажиллаад одоо амьдраад явж байгаа л да. Тэгэхээр хэдүүлээ аль талдаа бие биенээ ойлгож нэгдмэл санаатай байж хүүхдээ эдгэж авна. Одоо өнгөрсөн хугацаанд үзэгчтэй ч гэсэн мөрөөдлийн нэвтрүүлэгт олон хүсэлтүүд ирсэн. За бүжин гүнжээх охин би энэ яаж байгаа бол яасан бол та бүхэн эргэж сурвалжлаад нэвтрүүлэг хийгээчээгээд олон хүсэлтүүд ирсний дагуу бид бүжин охиныхоо гэрийг зорин ирсэн байгаа. За өнгөрсөн хугацаанд бид ээж аавтай нь холбогдоод би энэ яаж ийн за шинжилгээгээ өгж гинөө яаж ин гэл ингээл эргэх холбоотой байсан. Гэхдээ яг нүүр тулж уулзааг байна. За үзэгч та бүхэн ч гэсэн охинтой уулзахаар тэсийн ядан хүлээж байгаа хаа. Тэгэхээр за бүгдээрээ хамтдаа орж бүжин охинтойгоо одоо уулзцаая.
Сайн уу. Шууд яваад ороод ирлээ шүү дээ. За сайн уу? Сайн. За та эдийн би сайн уу? Сайн. За сайн уу бүжнэ? За сургуульд орсон юм уу? Орсон 2 дугаар анги. За сони юутай байна? Уулзаг удсан биш дээ. Хань. Үс мөс нь ургаад ямар хөөрхөн болцсон юм бэ? Шүд мүдний хайцсан юм бэ? Энэ урагч байгаа шүү дээ. Урагч байгаа юм уу? Тийм шүү дээ. За хичээл нь ямар байна? Ядарч ийн гайгүй юу? Үгүй ядархгүй байгаа. Хичээлд ороод гоё юм уу? За даалгавар хийж байгаа юм уу? Тийм. Юу сурж байна? Юуны даалгавар хийж байгаа? Монгол хэл математик хоёрынхоо даалгаврыг хийж байгаа. Даалгавар нь хэцүү мүү гайгүй мүү? Гайгүй. Юу уншиж өгч байгаа? Энэ шүлгийг. За тэг. Нэр нь юу? Дэлхийг уурч явна бэ гэдэг шүлэг. За. Энийг харж аваад унших юм уу? Цээжилсэн юм уу? Цээжилсэн баха. Эцгүй цээжилсэн гэгээ цээжлээгүй. Цээжилсэн гэхээр цээжилсэн юм шиг юу нэ? Цээжилсэн гэхээр цээжлээгүй юм шиг. За харж аваад уншиж. Цээжилсэн юм шиг тий. Удааннуудаа мас үлтэйг сурах бичгийн минь хуудсанд байдаг юм. Сурагчийн цомхонд минь багтаж авдаг юм. Эрдэм ном цомхонд минь байна. Дэлхий би өөрч аван дэлхийд л дагаад алхаж авна. Санаа би бүдин санаа бүдин алага дүндаа мөнгөтэйсаа имэрэдээ би тохиолдол тэгээд саганаа. Энийг уншаад өгч юм уу? Энийг. За юу гэж байна? Гарчгын юу гэж байна? Хаваад гэж байна. За. Өрөөнд чимээгүй багш хүүхэд бүрийн дэргэд очиж сурч буй зургийг үзэн бүх хүүхэд 5 хошуу малын аль нэгийн зурах даалгавартай байлаа. Ямар мондөг юм бэ? Эмнэлэгт үсэг сурсан хэд ч та хурдан унш сурсан юм биш үү те? Эмнэлэгт та Монгол бүх юм аягаа сурд. Түрүү жил нэг сараас хойш хичээлд яваагүй юм чинь. Тэгээ сая шууд 2 дугаар ангид. Бүх юм мэднэ. Мондөг биш. Одоо ангийнхнаас хоцрохгүй шүү дээ. За хаалганаас хойш 96 сар болцсон шүү дээ. Одоо хаалгаан ороод яг хэдэн хоног болж байна? 4 сарын 22-нд орсон шүү дээ. Одоо ч 9 сарын Яг 6 сар л болж байна гэсэн. 22-нд 5 сар болж байгаа юм. Одоо хэдэн сартай? 11 сар. Хараад байгаа гин. За өөрөө барих юм уу, яах юм бол бүсийн зүөх үлээ урд орно. Одоо арай явахгүй байгаа юу? Яа, тачаад л шүү дээ. Ой за. Сэмнэ хатэнэс. Нэг нэрэд байгаа юм яах вэ? Чихтэй. Эмхтэй л эрэгтэй лөө. Kaplan Kids Kindergarten Day-аар Америкийн анхны Kaplan-ы сургалтын арга барилыг нэвтрүүлсэн анхны өдөр өнжүүлэх цэцэрлэг Инхри бяцхан үрсэд бидэнд даатгаарай. 1-5 дугаар ангийн өдөр өнжүүлэх ажиллаж таны хүүхдийг сургуулиас авах хүргэж өгөх үйлчилгээтэй Kaplan Kids цэцэрлэгийг сонгоно гэдэгт бид найдаж байна. Манай хаяг Баянгол дүүргийн 5 дугаар хороо 45 дугаар байрны чанх хурд Kaplan Kids цэцэрлэг өдөр өнжүүлэх байрлаж байна. Холбоо ойрох утас 77 тэгтав 78 тэгтэг 95 75 79 27. Эрхэмсэг Монгол бүсгүй танд зориулав. Мэй ариун цэврийн хэрэглэл. Эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан үрвсэл, бэлэг эрхтний хөвчрөл, чадвархийг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост. Бүх эмийн сангуудаар үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандраксид. Үе мөчийг хөдөлгөн өвчин намдааж нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан үрвсэл, бэлэг эрхтний хөвчрөл, чадвархийг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост. Бүх эмийн сангуудаар үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандраксид. Үе мөчийг хөдөлгөн өвчин намдааж нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангууд
Дэрийн хөтлөг жүжигчний сургалтын төв. Жүжигчин, дуучин, бүжигчин, хөтлөгч, уран илтгэгч болохыг хүсдэг хүүхэд багчууд охид залуус та бүхнийг урьж байна. Данаас гаргалзахгүйгээр манай ганцаарч ирсэн ярих илтгэх чадвараа сайжруулах, хэл яриагаа зөвшөөрөх веб сургалтанд өөрийн чөлөө цагаараа суралцах боломжтой. Дуулж, бүжиглэх, жүжиглэх авьяасаа хөгжүүлж, өөрийгөө бусдад зөв ойлгуулж, нээлттэй болохыг хүсэж байвал манай дэрийн хөтлөг жүжигчний сургалтын төвийг зориорой. Та хүүхдийн чөлөө цагийг зөв боловсон өнгөрөөж, давдугтай орчинд мэргэжлийн багш нарын удирдлаганд ор хүсэл мөрөөдлийг нь дэмжиж урлагийн авьяасыг нь хөгжүүлэхийг хүсэж байгаа бол манай дэрийн хөтлөг жүжигчний сургалтын төвд хандаарай. Мөн урлагийн сургуулийн жүжигчний ангид шалгалт өгөх охид залуусыг бэлтгэн. Эрхэмсэг Монгол бүсгүй танд зориулав. Мэй. Эрхэмсэг Монгол бүсгүй танд зориулав. Мэй ариун цэврийн хэрэглэл. За мөрөөдлийн нэвтрүүлгийн уран бүтээлчдийн баг улсын клиникийн 1-р эмнэлгийн эцэслийн засаг дээрээс нэвтрүүлгээ өргөжлүүлж байна. За бүжин охин маань өглөө 6 цагийн үед хагалгааны тасаг руу шилжсэн. За одоо 2 цаг гэдэг чинь ерөнхийдөө 8 цаг орчим хагалгаа бол хэвийн амжилттай үргэлжилж байна. За элэг шилжүүлэн суул хагалгаа бол үнэхээр хүнд мэдээж асар олон багийн хариуцлагатай ажлын дор үргэлжилж байгаа гэдг нь бол харагдаж байна. За эхнэл хасын эмчнэр, 1-р эмнэлгийн эмчнэр, Солонгосын Асан эмнэлгийн эмчнэр гээд нийлсэн 70-80 хүний бүрэлдэхүүнтэй баг бол энд бол за доод тал нь 10-аас 15-аас 30 цаг үргэлжлэнэ гэж эмчнэр бол мэдээлсэн байгаа. Энд бол охины хагалгаа үргэлжлээд за нөгөө талын өрөөнд бол ээжийн хагалгаа үргэлжилж байна. За бид энэ элэг шилжүүлэн суулгах төвийн багийн ахлагч сэргэлийн эмчтэй уулзаад байна. Ерхийдөө хагалгааны процессын талаар та биднэрт ярих уу? За одоо яг одоогийн байдлаар бол реципиент донор хоёрын маань биеийн байдал хэвийн хагалгаа бол хэвийн явагдаж байна. За цус алдалт болоод янз бүрийн хүндрэл бол байхгүй байгаа. Хүүхдийнхээ элгийг бол авцсан. Одоо муу элгийг нь авчихсан. Одоо цусаа тогтоох тэгээ суулгах газараа бэлдэх ийм процесс нь явагдаж байна. Энэ өнгө нь арай өөр ах шиг байна тий. Их зузаан. Ер нь бол нөгөө элэгч нь уг нь их тийм яг хоньны элэг ямар байдгүй тийм хурц ирмэгтэй, нингхэн, намирсан байх хэрэгтэй. Гэтэл энэ бол ийм хатуураад, зузаараад бүр ингээд памбагаад хөөцсөн юм шиг болчихсон. Бараг уушиг шиг өнгөтэй болцсон биш гэсэн ийм элэг байгаа. Тийм учраас энэ бол одоо үйл ажиллагаагаа явуулж чадхаа байсан элэг. За тэгвэл ийшээ одоо төлөөрөө. За энтлийн хэсэг дээр донорын мэс засал явагдаж байна. За донорын мэс засал бол хоёр хэсэгтэй явагдаж байгаа. Одоо эхний нэг хэсэг нь болохоор хөвлийнхээ урд таныг хаах, өөрөөр хэлбэл донорынхаа элгийг авчихсан. Хөвлийн урд танаа хаах мэс засал явагдаж байна. За тэнд тэр цааталт бол ширээн дээрх мэс засал буюу авцсан элгэн дээрээ нөгөө судсуудыг нь утасгаж залгаж одоо тэнд аваачид залгахад бэлтгэл хагалгаанууд явагдаж байна. Ингээд хоёр үндсэн баг гэж байна. Одоо авцсан элгээ засах мэс засал хийгдэж байгаа. Одоо манай Солонгос Монгол профессорууд л хийж байгаа шүү. Тий, хамтраад л бид нар ингээл дандаа хамтраад л орчдөг. Энэ хэд манай багийн залуучууд үндсэндээ бол хөвлийнхээ урд таныг хаагаад дуусчлаа. Одоо энэ донорын хагалгаа бол үндсэндээ ингээд дуусчихж байгаа гэсэн үг тий. Одоо охин дэлгэшин тэгээ одоо бол энэ нэг авсан илгээ тусгай ийм хадгалах уусмалт хийгээд мөстэй уусмалт хийгээд тэгээд тэр угаах уусмал байдгийн тусгай. Тэр уусмалаараа ингээд илгээ бүр цусгүй болтол нь угаагаад тэгээд тэр хооронд тэгсэнхээ дараагаар энэ судсуудыг нь нөгөө өргөсгөж уртсгаж залгаж байгаа. Бүжинлам охин одоо бусад өвчтнөөс ялгаатай илүү бас имиж байгаа юм нь юу байгаа вэ? Ер нь бүжинламын хувьд бол нэлээд төвөгтэй одоо тохиолдол гэж бодож бид нар багш нарыгаа
тусламж хүссэн юм. Яагаад гэвэл хүчин ламын хувьд 2010 онд илгэний одоо нөгөө цэсний замын бөглөрлөөр улмаас одоо илгэний цэсний замыг гизтэй холбох хаалга хийгдсэн. Тэгээд тэрний дараагаар бол илэг хатуураад тэгээд одоо улаан хоолойн судсууд нь өргөсөд 2016 онд цус алдаад тэгээд энэ цусыг нь одоо тогтоохын тулд дараа буюу дэлгүүрийнх нь судсыг бөөрийн судастай нь холбох мэс засал хийгдсэн байгаа. Тэгэхээр нэгэнт ингэж 2-3 дахин мэс засалд орсон хүүхдийн биеийн байдал бол нэгдүгээр хүнд байдаг. За хоёрдугаарт нь бол ийм хүүхдэд одоо хагалгааны дараах наалдц гэдэг юм маш их байдаг учраас наалдц салгаж явах явцад цус алдах, за тэгээд бусад эргэтэн гэмтэх гэх мэтийн ийм хүндрэлүүд их гардаг. Тэгэхээр энээс сэргийлээд бид нар ийм хүндрэл гарсан тохиолдолд бид нар бас одоо туршлага харьцангуй бага байгаа учраас хүүхдийнхээ аюулгүй байдлыг одоо багш нартайгаа хамтарч орж байгаа. Ер нь хаалганы талаар мэдээлэл танд байна уу? Хэр сэтгэлэн төгсөж чинь за өрнж байна? Ямар ч байсан дөрөвдөө 6:30-аас охиныг аваад ээж нь 7 цагаас авсан. Бас нэг нь өгж байгаа, нэг нь авж байгаа ч гэсэн бас л лайхтрал хүн дэмжтэй юм чинь тэгээ. Ямар ч байсан болон тэгэл төвшөөрэй болох байгаа нэг одоо эмчнэрийн хүч, одоо ард түмний буйнаар бас нэг хүчээр буйнаар тусламжаар ямар ч байсан эмчтэгдэж байгаа юм чинь. Болох байгаа л гэж бодлоо. Тэгээд танд нэг баярт мэдээд болоход ээж охиныхын нэг хаалгаа бол ямар ч гэсэн дууссан. Тэгээд одоо хоёр дахь хаалгаа яг илгээ авах хаалгаан дээр үргэлжлээд явж байгаа гэж хэлсэн. За ястаа баярлалаа. Ийм сайхан хүмүүс тусалд юмсан баярлалаа гэж хэлдэг. Өөр юм алхах. Ямар ч гэсэн тэгээд одны хүчээр босч ахт юм болох нь. Батхаа ууд нь өөрөө сэргэлэн өгдөө дороод босч байх гэж бодож шүү дээ. Өвдөлтөд аваад тэсэл гарчих юм ямар ч гэсэн тэгээд болгондоо гэж. За тэгээд хаалганаас хойш гам гэд тэгэхээр сургуулиараа гүйж хараа гэд тэгэхээр чинь жаахан тэр нь хэцүү байх та. Тэгээ нөгөө сургуулийн гэхдээ нөгөө хандам мөнгө цуглуул яаж яхад нөө аав дээр нь очиж уулзаа. Тэгээ нөгөө аав нь энэ сургууль сурж төгссөн байхгүй. Тэгэхээр зэрэг бас багш нар нь энийг нөгөө өвчтөг юмж мэдэн дээр нөгөө аав нь сайн захиж хэлсэн болохоор багш нар нь тэгээ ёстой гүйлэхгүй. Ангийнх нь багш байнгын хөтлөөл явж миний охины чи өглөөгөө өдөр харахтаа орой тарахтаа байнгын хөтлөөл яваал ерөөсөө тавихгүй өөрөөсөө ч холдуулахгүй. Би намрын хичээл мөчөөлд оруулахгүй. Тэгэл хоёулаа хамтаа ингэдэ тэгэл байж идэв. Сургууль дээр бол гайгүй багш аягүй саардаг. Багш нь тэгээ багш нь нөө түрүү жил чилжээс энэ жил чахаад хаалгаанд орсныг өөрөө мэдж байгаа болохоор багш аягүй саарна. Гэтэ бүгд чи ухаантай юм чи өөрөө гүйж болохгүй, тим хоол идэж болохгүй гэж бүгдийг мэдж байгаа тий? Мэдж байгаа. За юу загсан юм чинь? Шоколад, мэглад идэж болохгүй гэсэн, хайсан явсан юм идэж болохгүй гэсэн. За өөр. Чихэр идэж болохгүй гэсэн юм уу? Чихэр үгүй. Тэгээ эсэглээ мэдэж болохгүй гэсэн. Шоколад идэж болохгүй гэсэн юм уу? Болохгүй. Идмээр санагдахаараа яах вэ? Жаахан л авсан шүү дээ. Болоочихгүй. Аниг нь Бүжин лам. Бүжин лам аав нь ингэдэг юм. Юука. Ээж нь ингэдэг. Юука. Чи цэцэрлэгт явдаггүй юм уу? Явдаггүй. 10 сар шүү дээ. 10 сард явах юм уу? За тэр гинэ хүн ажилд орсон гэсэн тий ямар ажил хийж ийн яаж ийн та хэд одоо хүүхдийн тэтгэмжийн мөнгө гэж авч байгаа юу? Хүүхдийн тэтгэмжийн мөнгө халамжаас нөгөө нэг ийм нөгөө юуны өвчтөө хүүхдүүдэд мөнгө өгд юм билээ. Тэрийг бол авч байгаа. Угаасаа бүр өмнө нь хүртэл нөгөө авдилээс юм чи одоо бол тэрийг авч байгаа. Аав нь битэрийг хаалганд ороод 2-3 сарын дараанаас эхлээд ажилдаа буцаад орсон ч гэж нөгөө ажиллаж исэн газраас болоод
тэр нь бас нөгөө нэг ажил нь багасчлаагаа болоод одоо манай хүн чинь нөгөө нэг манай охиныг нэг хаалганд ороход тосоолоос нөгөө нямдаа гэдэг ах. Тэр ахын ажилд наан цаана туслаад тэгэл хоёулаа хамт юм ийм. Одоо дайжгаа нэг үе бодвол бас манай охин чи хичээлд орсон, баг нь ийм том болцсон. Энэ маань гараас гарцсан, аав нь ажилдаа орцсон. Амрал дээр тий. Одоо бол зүгээр яавал яа. Зүгээр одоо хэдүүлээ зүгээр айтайхан сураад гэж сургуулаад өгсөн сайхан амьдрий гэдэг. Одоо энийг гайг болгоч бол одоо ээж нь ажил хийнэ гээл. Эмээ нь арай завгүй. Эмээ завтай болох юм бол тэгэл миний охин чи харуулаад тэгэл ажилдаа орно шин. Энэ ч юм мөө мэдхэ байцсан. Оо за. Нөө. Өмнө яаж яхад нэг жижигхэн өгч хөхөөл миний охин чи ийм жоох юм байж өгж идээд тэгээ одоо миний охин чи өөрөө өгчөө бариад идчихсэн. Харин тийм ээ. Одоо яг өнгөрсөн 2 сард бол хандив цуглуулна гэж тэр бол нэлээ хэцүү ажил байсан тий. Тийм шүү дээ. Яг тэр үед чинь л одоо яана нэр бүтдэг юм бол ээдэл гэж бодоол өстой. Уйлан дуграал энэ тэнд чинь баг уйлал сонь царайлал явж исэн л одоо өстой. Одоо болдсон байх нөө нэрээ хүмүүсийн дэмэнд. Тэгээд тэр нөгөө хаймтан чинь бас нөгөө эдгнээ хурдан эдгээрээ гэд зүгээр тэр үг мөгч хүртэл амар хүнд нөлөөлдөг юм биш. Тэрхүү үедээ ч яг мессеж ирсэн мэн тэгээд биччихээ нэгэд ингээд бодоод идэгсэн ч гэсэн одоо бодохоор тэр хүмүүсийн тэр хэлсэн дэмээр тэгээд хүн болгоны тэр миний охинд тослсон тусламжийн хандив мөнгө тэгэл одоо бол анхч нэ тэр их мөнгийг яанда гэдэг бол одоо бүх юмаа давцсан инээд өрөөлтийг. Одоо ямар санд эмчнэр нь та бид хоёроо чинь айгүй хурдан тэнхэрж ин сте лаг байна л гэдэг. Эмчнэр нь хүртэл одоо миний охин чи очихоор юу хийж ин манай миний охин энэ чинь ямар амт юм юу илээ чи юу болгоо ажиллаа батэрэ дэмчигээ Ой наа Үй дэвтрийн яаж батэрэ дэмчигээ юу болгоч хаалк болгоо юу болгосон гинэ хаалка энэ чинь нөгөө хаглаанд орсны дараа битэд байж ирсэн чинь юм нөгөө ногоо хувцсан өмсдөг нөгөө юу халаад нөгөө хаглааны ногоо халаад тэгчээ нөгөө цэнхрэг өмсдөг байж байгаа энэнд нөгөө сэргэлэн юмч миний охин хурдан идэж байгаа гэдэг энэ тоглоо мөгсөн байхгүй уудж байгаа гэд за тэгсэн чи батарейд юмч орж ирээд яшиг энэ зүгээр ийм юм өгж байхаар хаалт өгөхгүй юу гэж хэлж гараа явчихгүй юу тэгсэн маргааш хаалт гэдэг нэг юм нөгөө нэг юм ногоо нөгөө нэг хүн байдаг штэ нөгөө онцгой дөрвөө кинонд дэр гардаг юм нэг амар том биетэй. Тэгсэн чи маргааш нь өөрөө яг тийм ногоо хувц өмсч ороод ирэхгүй юу. Тэгсэн чи энэ хаалк авчирж байгаа нэг өөрөө хаалк болоо ороод ирлээ шоодоо. Тэгээ тэрнээс хойш хаалк гэж шоодоод байна. За нэмчигээ хаалк болгох тийм үү. Одоо биетний өвдөх зовир байгаа юу? Ээж. Хоол мал идэхээр дотор мухаа оргих ч юм уу янз бүрийн байгаа юу? хаяал байгаа. Хаяал байгаа юу? Хаяал байгаа. За одоо тэгвэл бүр эрүүл болцсон юм байна шүү дээ, тий? Одоо тэг хичээлдээ онд сураад яах лээ? Ямар мэрэгчлэлтэй болох лээ? Эмч. Яагаад эмч болох юм? Юу? Тасаа хэлж мэдгүй байна. Тэгтэл эмч болно, тий? Тий. Онд сурах юм бол эмч болно шүү дээ. Ой. Эмч хүн юу хийх юм? Эмч хүн хүмүүсийг эмчилдэг. Тэгэхээр эмч болох гэж байгаа юм байна тий. Тийм. Одоо хичээлийн цагт өгцөн үү гайгүй юу? Арай л болохгүй. Одоо ойлоо хуцаа өмснө. Дулаахан хувцалж явахгүй бол гадаа хүүтэн байгаа шүү дээ тий. Бүгд танах чи агаарт сайхан мэд юм шиг. Тий уг нь бол агаартай байхгүй юу? Хоёр хүүхдээ хинд орхичоод бүжинг өргөж өгөх юм. Хоёр хүүхдээ одоо ихчт нь орхиол төр орхиж байгаа л тэгэл охиноо өргөж хичээл ирэндээ. За хувцас өмсөх үү? За тэг. Эрүүл мэндийн яам удирдлагууд тэр тусмаа одоо бодлого шийдвэр гаргаж байгаа усуд бол заавалчгүй одоо ингэ халуун талбар дээр нь халуун одоо энэ операцийн өрөөнд дотор ир танилцж энэ одоо тоног төхөөрөмж энэ усуудын нийгмийн хамгааллын асуудлууд хэр байна вэ гэдгийг танилцж байгаа. Бас одоо Монголд одоо бас хамгийн тулгамж байгаа энэ өвчлөлийн нэг бол одоо хүүхдийн элэг шилжүүлэх элэг нь одоо халтууралтай болоод одоо элэг нь ажиллахгүй болсон нэг жишээ л өнөөдөр байна. Элэг солих 50 хүүхд цаана хүлээгдэж байгаа тийм ээ. Өнөөдөр бид чадан ядал одоо дэмжлэг үзүүл төрийн байгууллагаас зарим нэг дэмжлэгч төрийн бас байгууллагаас хувийн хөвшүүлээс
хандууд бас дэмжиж өнөөдрийн хагалгаа зохион байгуулж хийж штэ. Хагалгаа хийж байгаа эмчнэр маань 24 цаг хөл дээр босоод ажиллаж байна. Биднес түрүү хайсан тэр илгийн аваад тэр яаж янзлж засч байна. Дахиад энэ нөгөө хөллөгөө яаж шилжүүлж хийж гэн нүдэнд харагдахгүй нэг талдаа л ихтэл 14 судсыг залгаж штэ юм. Биднес ингээд нүдэнд хараад ялахгүй хялгсан судс шиг тийм судснуудыг. Тэгэхээр энэ эмчин маань их ачаалтаа 20 хэдэн цаг босоогоор ажилладаг. Ийм нөхцөл байдал эмчнэр маань ажиллаж. Тэгэхэд эднээс тэр микроскопын одоо жишээл энэ ч ярьж байгаа энэ Карл Зесийн дуранг одоо жишээлбэл энэ бол ийшин тишин зөөгөөд өвчдөг энэ дутагдaltaй гэдэг гэж байна тийм. Ийм асуудлуудыг цаашаа дэмжих хэрэгтэй тийм. За эмчээ хагалгаа амжилттай дууслаа. Ерөнхийдөө одоо нийтдээ хагалгаа маань 16 цаг үргэлжиллээ. Тэгээд энэ удаагийн тохиолдол бол нэлээд их төвөгтэй тохиолдол байгаа гэдгийг түрүү хэлсэн. Яагаад үг гэхээр энэ эдгний одоо цэсний зам нь 3 салаа, артер нь 2 салаа. Ингээд тэр болгон маш нарийнхан тэр болгоныг бүгдийг ингээд тус нь ялгаж, салгаж, залгана гэдэг бол их хэцүү асуудал байдаг. Одоо хүүхдийн биеийн байдал бол ерөнхийдөө гайгүй доктортой байна. Одоо ингээд эрчим тэмцэлгээний тасгэр үшилж байна. Хамгийн гол нь хүүхд маань л янз бүрийн хүндрэлгүй хурдан идэх болтугай л гэж одоо бид бүгдээрээ л залбирч тэгж хүсч мөрөөдөж байгаа да. За алтан гартай эмч нартай баярлалаа. За үзэгчтэй бид 1-р эмнэлгийн эргэтэн шилжүүлэн суулгах төвөөс үзэгч та бүхэнд нэвтрүүлгээ бэлтгэн хүргэж байгаа. Бүжин охин өнөөдөр ээж охин хоёр хагалгаандаа ороод одоо яг өглөө 6 цагаас ороод одоо оройны байдлаар 9 өнгөрч байна. Тэгэхээр 15 цаг хагалгаа нь амжилттай болоод одоо дуусч байна. За хагалгааны явцад ерөөсөө цус алдаагүй, цус юулээгүй. За хүүхдийн биеийн байдал бол одоо бол доктортой байгаа. Дэвтэй бариад байна. За аавын сэтгэлээ Маш баяртай байна. Зөндөө үлээ 14 цаг болсон байна. 14 цаг гарсан. Маш удаан л явж санагдлаа да. Магадгүй 7 жил охин шаналсан шүү дээ нэвчнэр тий. Kids Kindergarten Daycare Америкийн анхны капсны сургалтын арга барилыг нэвтрүүлсэн анхны өдөр өнжүүлэх цэцэрлэг инхри бяцхан үрсээ бидэнд даатгаарай. 1-5 дугаар ангийн өдөр өнжүүлэх ажиллаж таны хүүхдийг сургуулиас авах хүргэж өгөх үйлчилгээтэй капсын Kids цэцэрлэгийг сонгоно гэдэгт бид найдаж байна. Манай хаяг Баянгол дүүргийн 5 дугаар хоороо 45 дугаар байрны чанга хурд капсын Kids цэцэрлэг өдөр өнжүүлэх байрлаж байна. Холбоо ойрох утас 77 55 78 95 75 79 27. Эрхэмсэг Монгол бүсгүй танд зориулав. Мэй ариун цэврийн хэрэглэл. Эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан үрвсэл, бэлэг эрхтний хөвчрөл, чадвархыг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост. Бүх эмийн сангуудаар үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандрагсид. Үе мөчийн хөдлөг нь өвчин намтааж нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан үрвсэл, бэлэг эрхтний хөвчрөл, чадвархыг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост. Бүх эмийн сангуудаар үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандрагсид. Үе мөчийн хөдлөг нь өвчин намтааж нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар Дэрийн хөтлөг жүжигчний сургалтын төв, жүжигчин, дуучин, бүжигчин, хөтлөгч, уран илтгэгч болохыг хүсдэг хүүхэд багчууд охид залуустай бүхнийг урьж байна.
Данаас гаргалзахгүйгээр манай ганцаарч ирсэн ярих хэлтгэх чадвараа сайжруулах, хэл яриагаа зөвшөөрөх веб сургалтанд өөрийн чөлөө цагаараа суралцах боломжтой. Дуулж бүжиглэх, жүжиглэх авьяасаа хөгжүүлж, өөрийгөө бусдад зөв ойлгуулж, нээлттэй болохыг хүсэж байвал манай Дрим хөтлөх жүжигчний сургалтын төвийг зориорой. Та хүүхдийн чөлөө цагийг зөв боловсон өнгөрөөж, давдугтай орчинд мэргэжлийн багш нарын удирдлагын дор хүсэл мөрөөдлийг дэмжиж урлагийн авьяасыг нь хөгжүүлэх хүсэж байгаа бол манай Дрим хөтлөх жүжигчний сургалтын төвд хандаарай. Мөн урлагийн сургуулийн жүжигчний ангид шалгалт өгөх охид залуусыг бэлтгэн. Эрхэмсэг Монгол бүсгүй танд зориулав. Мэй. Эрхэмсэг Монгол бүсгүй танд зориулав. Мэй. Ариун цэврийн хэрэглэл. Намайг хаалгаанд тасалдсан бүх ах эгч нартай баярлалаа. За одоо хичээлийнхаа формыг өмсөд хичээлд нь өргөж өгье заа. За ямар хичээлдээ дуртай? Би юу? Монгол хэлнийхээ хичээлтэй. Ороо. Зүгчм орж ийн үү? Зүгчм орж байгаа үстэй зүгчм ороо юм уу? Тэгахгүй яа. Зүгчмдээ ганцхан дуудаад зүгчмдээ юм хичээдэг. Юм бичих дургу мó? Гүйсти жаахан даадаг. Ясаа гоё юм бичих дуртай л да. Дуулахгүй юм бичээд идэв юм уу? Хаяа дан дуудуулаад өнгөтэй хаяа дуудуулаад юм бичээ. Хаяа данна юм бичээ нэг ч дуудуулах байхгүй юу? Хүсэл мөрөөдөл бидэх юролтэй. Хүний хорвоо тэндүүчэн дэлгээр харгүй замаар За үзэгчдээ тэгэхээр бүжин гүнжээхээ охиныхаа эрүүл авсныг үзэгч та бүхэндээ уулзуулаад тэгэхээр тусалсан олон хүмүүстээ бас бид хоёр сэтгэлээ баярлаа гэж хэлэх нь зүйтэй. Тийм, ер нь одоо тэгээд миний охин тусдсан болж хандив өргөсөн. За тэгээд нэгдүгээр эмнэлгийн эмчнэр болон их нэлгсийнхаа эмчнэрт бүгдэнд нь маш их баярлалаа. Одоо бид хоёроо эрүүл авсан. Хоёулаа хаалгаандаа ороод одоо 5 сар болсон юм. Эвэрэл одоо өвдөх зовлонгүй. Бүгдэнд нь тусалсан, дэмжсэн, эдгээрээ гэж хэлсэн бүх хүнд маш их баярлалаа. За тэгэхээр ингээд үзэгчтэй бүжин охин маань ингээд эрүүл саруулаад сургуультай онцгораад ингээд сайн мундаг юмч болоорой гэж данаа нэгсээ. Тэгээд тусалсан одоо 58 нэг өвлөгч явж манай эхний аавынх нь багш нь Түсгч одоо энэ чинь. За түсгэ. Тэгээ баяртай яа түсгэ. За үзэгчтэй мөрөөдлийн нэвтрүүлгийн энэ удаагийн дугаард үзэгч танд хүрлээ ингээд эх 7 хоногтой хинийнийх нь хүсэл мөрөөдөл биелэх баяртай мөчөд эргээд уулзъя. Баяртай үзэгчтэй. Баяртай. За үсэ. Анцураараа заяа. За. За. Үчтэй баяртай. За баяртай.